байна. Тэгэхээр тийм ажихуйн ажлууд гэрд оролцсон шүү. Сайн байцгаана уу? Чингисийн хүүхдүүд киноны зураг авалтын одоо натур гэж ярьдаг. Тэгээд зураг авалтын талбай дээр хурж ирчээд өнөөдөр эхнийхээ одоо тест угсралтыг хийж байгаа, камера угсралтуудыг хийж байна. За энэ бол ингээд энэ дрон гэдэг нэсэж том камер авдаг юм байгаа. За манай Туркийн дрон оператор Нуруулах Март. За Жими Чарэ гэдэг ингээд ийм залуучууд хурж ирээд урч нь өчтөр өдөр Монголд буугаад тэгээ шууд хурж ирээд өндөр ажилдаа орж байгаа. За би энэ ихийг танилцуулах гэж байна. Рики Рок гэдэг Рикардо Мехия гэдэг манай Америкийн одоо Америкээс ирсэн дууны саунд дизайнер. Энэ болохоор манай бум оператор Рикардо. Манай кино багийн бүрэлдэхүүнүүд одоо энэ уран бүтээлчдийнхээ тав тухтай байдлыг хангахын тулд энэ орон нутагт энэ кемпийнхаа үйл ажиллагаанд бас шинэлэг талууд болоод өөрсдийн хүссэн тийм үйл ажиллагаануудыг хийж байна. За манай үндсэн кемп нь бол Аранхангай аймгийн Цэнхэр сумын Цэнхэр баг дээр үндсэндээ байрлаж байгаа. За би Монгол хүн болсныхоо хувьд мөн кино уран бүтээлчийн хувьд бодож явдаг нэг зүйл бол Монгол морины тухай кино хийсэн гэсэн ийм бодол байдаг байсан. Эннийхээ нэг хэсгийг энэ хурдан морины хүүхдийн тухай энэ киногаар энэ удаадаа бас хийх боломж олдож байна. Ерөнхий найруулагч Золбаяр Битэрийн хувьд бол олон жил хамтарч ажилласан бивийнхаа занг мэдэх ийм уран бүтээлчтэй. Энэ киноны сэдэв буюу энийг хийхийг хүссэн хүсэл бол бидний яг сэтгэл зүрхнээс гарсан хүсэл байсан. The crew is amazing. I'm really happy to be here and be a part of this, and the culture and the tradition. It's life-changing. Энэ бол бүр амьдралыг өөрчилсөн тийм амьд болж байна гэж би бодож байна. Манай багийн бүх хүмүүс дээр нь манай төсөл өөрөө тэгээд энд байгаа орчин, амьдрах орчин бүх юм айгүй сэтгэл хөдлөмөр байна. Наадмын одоо өрсөлдөөнтэй хэсгийн зургийг бол бид нар тусгаалan одоо тэр нь бэлдэж одоо нэмэлт зураг авалт хийх гэж байгаа. Нэлээд хариуцлагатай зураг байна. Хөдөөний хүмүүсээ дуудсан, энэгээр зар тарцсан эхнээсээ хүмүүс маань ирж байна. Уралдааны зургийг нэг л удаа авахаас өөр арга байхгүй. Нэг алдаа гарахад тэр уралдаан тэр чигээр ямар ч үр ашиггүй болж байна. Тэгэл одоо чадах чинээгээр л тал талаас тэгэл ажиллаж байна да. Жүжигтэй үлдээл зогсож байна. Манай группийн чинь дэндүү гоё байна. Залуучуудын нэр хайрламаар байна. Юугаар ороод? Адууны сүл шүү дээ. Адууны сүлийн өөр ингэж ороод. Зүгээр яг говь талаад л ингэ зүгээр хангаа талаад бол сүлийн үед зүгээр ингэ нөгөө сураа энэ төр ороочдөг болчихсон юм. Яа ингүүл надаараа. Сунул зүйлгүй туулаа сайхан зогоо одлсуулгүй турх сайхан бие. Тэгэл гүнгэн нэгэн доходоо хөөрхөн жаахан хүүхдээ гүнгийн шээжиж байж байгаа учраас тэгээ сайхан. Харин юм тэндээ орчод байна л гэж тийм ээ. Манай кинод нөгөө морь унж байгаа хүүхдүүд их байгаа. Уралдаж байгаа. Тийм учраас тэднийхээ бас хамгаалах ялангуяа гол дөрвийн хүүхдүүд бол гол нь
энэ хүүхд маань гол дөрөв хүүхд юм шиг идэл зориуд энэ хатсан гэсэн гэж хүмүүсүүд кино зурд оруулж байгаа юм та. The project is really amazing. It's been exciting working here with all these beautiful shots, a lot of horses. It's been a challenge, but it's good so far. So this is the first day, and we're very happy to be here, and especially with this crew and you guys. Thank you. We are in a movie, in a cinema for the first time. I mean, for me at least. For the first time? Yeah. Yeah, for the first time. Малта юуса хамаагүй. За зураг авах хэрэг. Тэр авши том балан авах гэж байна. Амар юм болж штэ. Нутгийнхан манайхан проектч байгаа. За тийм. Болоо гоё болж байгаа гэдэг. Цаашаа явж байгаа. Чамаа Синий вакцин өгчээ. Энэ цайг хөнгөж төшөө. Хаач өгнө гэсэн. Одоо ингэ тараамаар яг одоо энэ бүр гоохгүй шүү. Яг Тэр жоо хорч, сар биш жоо хорч. Задуушууд харин задуушууд жоо оршоо одоо. Тэ хата тийш мишиг ингэж бүтэн явах шүү гэж. Тэр очки баг энэ болтоо авчих гэсэн. Яг энэ болондаа. Тэгвэл энд үлдэх хүмүүс ичээ маасаа өрөх юм шүү дээ. Чанаас 70 км хавцтай гэж байна. Урд нь бид яг энэ зураг авчихсан учраас туушлахтай болцсон. За эндээс зүү дахиад орно гэсэн. Тин ч яг урдаас авч байгаа. Дроноос авчна. За баярлалаа. Баярлалаа хоёроо шүү. Одоо наадмын одоо морины уралдааны зураг авах гэдэг маань өөрөө бол маш их хэцүү одоо ажиллагаатай байдаг. Тэгээ үнэхээр энэ олон нутгийн ардуудынхаа хүчээр, хамт олонныхаа хүчээр одоо ард аж хамт баг олонныхаа хүчээр энэ хүү жохон хэсгийн зургуудад амжилтаа гарлаа. Бүгд баяр хүргэе. За би энэ кинонд оролцсондоо сэтгэл их өндөр байна, сайхан байна. Тэгээд манай хүүхдүүдийг оролцуулаа, 3 хүүхд маань оролцлоо. Кино тоглох гоё юу? Гоё. Би дүүтэйгээ аатайгаа, ахтайгаа бас тогсоо. Би Аранга аймгийн спорт сургууль сурдаг. Би одоо 6 дугаар анги. За ингээд манай шаравд орж инд байна. Манай киноны улаанагийн дүрд тоглож байгаа. Одоо 3 настай. Юу Чингис зүгээр л Чингис хааны хүүхдүүд юм бах та гэж бодсон. Сэтгэл морь хурдан морины тухай кино хийсэн байна. Угнаагаа гэрхэр хэлэндэ гэдэг. Угнаагийн дандих татсан гэж хэлэндэ. Мөр өнөхөл үнэ гоё. Харин олон гэсэн. Улаанаг тоглох бол надад бас жоохон хүндээсэн. Жоохон хүүхдийг ингээд анигд яг тэгэрээ гэд хэлэхээр заримдаа тэр чинь ингээд уурлна, заримдаа хэлнэ, жоохон асуудлууд байсан. Гэхдээ манай хүүхдүүд айгу мундаг тоглосон. Би бас улаан хацтай болсондоо баярлж байна. Яг л би цагаан хацтайсэн бол канон тоглохгүй байсан. Тэгэхээр би улаан хацрандаа л баярлж байна. Жирийн малчин айлын одоо 3 хүүхдийг бүхэл бүтэн уран сайхны кинонд сонгоод тэгээ гол дүр тоглуулна гэдэг бол бидний хувьд бол бас гаргасан их зоригтой шийдвэр гэж боддөө. Тэгэхэд анх би бол найруулагч болоод кино группийн одоо хүмүүстэйгээ бол нэлээд маргалдсан. Ягаад тэгэхээр энэ
юм үзээгүй тэр хөдөө байгаа хүүхдүүд киноны тухайч мэдэхгүй жүжиглэх тухай бүр аач байхгүй юм хүүхдүүд наад кинонд чинь тоглоно гэж юу байх вэ гэдэг. Хүүхдүүд маань их сайн жүжиглэж байгаа. Ерэн жүжиглэгч байгаагаараа л одоо их үнэн одоо их бодтой яг одоо их үнэмшилтэйгээр харьцаа диалогуудаа яваал гэж байгаа нь бол биднэрт хувьд бол маш азтай хувь заяатай үйл явдал гэж бид нар их олж уурхаж баярлж байгаа. Тэгээд хүүхдүүдийн хувьд бол маш сайн тоглосон. Энэ кинонд бол маш сайн тоглосон. Би аав нь болсон, манай анхны ээж нь болсон. Тэгээ сүүлдээ бүр яг аав ээжний юм шиг болж тасцгаасан. Кино төгсгөд бол нэлээд хэцүү салцгаасан да бид нэр. Одоо хоёр хүүхдийн текст дескийг авч байна. Энэ хөөрхөн яриа болж байгаа. Хатуу хоёр хуйлдаад тэгээд дүүн ахихай итгэлийг алдсан тухай текст. Камера. Sound. Action. Хай. Хай юу гэж вэ? Тэгээ энэ миний дуугаа чийстэй даваарай. Эхээр ингэж хойшоо. Чингисийн хүүхдүүд кинонд хөгжмийн зохиолчоор ажиллаж байгаадаа их таатай байна. Тэгээд энэ киноны натур дээр хүрэлцэж ирээд за зураг авалтын байдал те объект бүх сценүүдээр хамт байгаад ингээд өөрийгөө нэг өсөндө хөглөхөөр одоо хичээд байгаа. Тэгэхээр арын сайхан хангаа энэ нутаг бол үнэхээр уул усан тэгшэрсэн үнэхээр сайхан баян хангаа байна. Энд бол ямар ч уран бүтээлч үнээрээд одоо уран бүтээлийн санаа болон сэтгэл одоо зүрх нь хөглөгдөхгүй байхын аргагүй тийм сайхан нутаг байна. Тэгээд би одоо бол Бушуухан Улаанбаатар хот руугаа эргэж очиж одоо хөгжмөө туурвах туурвахыг одоо тэсэн янтан хүлээж яарч байна. Натур дээрээс ирээд би бол яг хөгжмөндөө орсон. Сая бол 2 өдөр морин уурын чуулгатай энэ Монголын радиогийн мэргэжлийн том студид бичлэг хийлээ. Монгол хэлэн группийн 10-т хүүхдүүд болон Гengis хаан зэрэг кинонуудаар ер нь Монгол хөгжмийн хуучны хөгжмөд анхаарал тавьж хэлбэрийг сэргээж ингэж хийж байгаа нь биднэрт маш таашаалтай хандж байгаа. Энэ киноны хөгжмөөр дамжуулаад үндэсний урлагийг гадна ертөнцид сурчлах тийм
боломж юу гэж олон талаас нь харсан байх гэж тэгж ойлгож байгаа. Мөрөө өрийн чуулгын хамт олон бас их сайхан хөгжимдлөө. Хөгжмийн хувьд бол их бас янз янзын характерыг гаргасан. Морины хэсэг үе, уралдааны хэсэг үе, за тэгээ бодрол, тиймээ дурсамж, за тэгээ догдлуулсан хүүхдийн хэсэг хүртэл би тийм олон янзын хөгжим гарч таарч байна энэ кинон дээр. Киноны хөгжим бол бас мэргэжлийн уран бүтээлчдийн хүчээс орих хэвээр нэг бас талбар байдаг. Чингисийн хүүхдүүд киноны хөгжим бол Монгол ахуйг их дүрсэлсэн тийм онцлогтой. Монголчуудын бас түүхийг, ахуй соёлыг хийж сурчлах тийм чанартай бүтээл болоосоо гэж бид их найдаж байгаа. Киногоо бол яг дүрстэйгээ хөгжмөө наагаад эцсийн байдлаар үзэх одоо тэр мөчийг бол одоо тэсээ ядуу хүлээж байна. Одоо 23 жил ерөөсөө уран бүтээл гэж кино гарсангүй. Энэ одоо визуал хоёр ганцаа нарынхаа бүтээл өргөдөн оролцож энэ кинонд одоо бас зураачийн үүрэгт ажлыг үүсгэхэд ингээ явж байгаа. Сэтгэл хүн тэр яагаад гэхээр миний шавнарууд одоо сургуулийн шавнарууд бүгд энд ажиллаж байна. 10 жилийн өмнө бид нар бас кино цуг ажиллаж явсан. Солоёр маань, ганзаа маань ингээд бид нар бүгдээ нийлээд ингээд сайхан кино уран бүтээл явж байгаа сэтгэл би их баярлж. Надад бас баярлахаас илүү би бас их сони надад сэтгэж үрж байна. Яагаад гэхээр би өнөөдөр одоо ингээд өндөр насны наслаа гэж ингэж яриад байгаа. Над бол өндөр наснаа биш. Хамгийн гол нь би залуу үеийнхэнтэйгээ нэг том уран бүтээлийн ард гараад ингэ явж байгаа сэтгэл маань их баярлж энийгээрээ бас бахархаж явна да. Өнөөдөр надад энэ өнөөдрийн зураг авалт их сайхан таалагдж байна. Энэ гадны одоо ийм сайхан олон хүчтэй том сайхан аппаратууд энэ гадны улсууд маш их сайхан байна. Тэгээ би бол өөрөө хувьдаа бол их баяртай байна. Энэ гадаадын энэ Америкийн энэ мундаг жүжигчинтэй хамтран тоглож байгаа одоо цаажаагч их баяртай байна. Сэтгэл сайхан байна. Өнөөдөр нэлээд том хэсгээ бид гурав аваад ингээд дуусч байна. Бид нэр хамтран ажиллах таатай байлаа. Олон хоног бас нэлээд хүн зураг авалтууд байлаа. Тэгээд ерөнхийдөө бид дард нь гарч чадсан гэж бодож байна. Өнөөдөр зурган дуусч анхандаа их баярлалаа. Чанар сүлт киноноос хойш би Монголд кинонд тоглоогүй байсан. Тэгээд Монгол фильмийнхэн маань одоо манай залуу ах, ганцаа ах, тийм цогаа ах гэдэг ах нар маань надад бид нар одоо удаан хугацаанд бодсны эцэст ийм нэг прожект эхлэх гэж байна, энэ төсөл эхлэх гэж байна. Миний дөө оролцооч гэдэг санал тавьсан. Хүүхэд наснаас эхлээл одоо энэ морь малтай ноцолдож энэ малчин соёл донд өссөн болохоор тэр бүхэн маань намайг дуудаж энэ кинонд одоо бас оруулсан байхаа гэж бодож байна. Энэ өв соёл бол биднэрт эргээд дэлхий рүү гарч эргээд дэлхийд одоо Монгол соёлыг сурталчлах хамгийн том одоо өв хөрөнгө болж байна. Тэгэхээр ийм их үнэтэй өвийг үлдээсэн өвөг дээдстэй баярлж байна да. Миний хувьд бол кинонд тоглохоос гаднаас гүйцэтгэх продюсераар ажилласан. Тэр сайхан байгалийн сайханд эдгээр хүнд хэцүү ажилтаа байсан ч бид нэр зураг сайхан амжилттай авч дууссан. Намайг ингээд кино урлагт анх орж байхад л гар дээрээ тосож авсан миний хүндтэй ах нар маань юм байгаа юм. Тэгээд энэ төсөлд оролцохоор болоод одоо өнөөдөр миний зураг дуусж байна. Тийм хэцүү хүнд бол зураг авалт байгаагүй. Миний хувьд маш сайхан байсан. 3 хөөрхөн хүүхдээ ээж болж тоглолоо. Уулаа хацартай. Санаа хойлыг нээж тууд. Хөөрхөн 3 хүүхдээ ээж боллоо. Тэгээд Архангай аймгийн Цэнхэр суманд бид нар зураг авалтаа хийж байна. Их сайхан байгальтай. Хүн зам нь их сайхан илэмсүү, сайхан хүмүүс байна. Энэ Чингисийн хүүхдүүд киноны бол баяны дүр бол зориуд одоо энийг бол өөрийн тэр байгаа өөрт нь байгаа тэр мал сүргийн одоо тэр сор болсон сайхан эрдэнэт буян. Тэгээд тэнийг эдэлж адуулж яваа тэр хямар энэ болгоныг л одоо
Монгол хүний нэг тийм бахархлын нэг их бас нэг хэсэг болгох гэж зорьсон бас бид бүхний хүчин чармаалт байгаа гэж бодож байна. Монгол хүн гэдэг чинь мориноосоо ундаггүй юм. Тэгээд ийм багаас нь морь унуул сургадаг юм да. Тэгээд миний хувьд бол бас ойрд бас ийм монгол ахуйтай кинонд тоглоогүй. Тэгээд хөдөө очиод нэг хэсэг одоо морь малдаа дасч тэр иржимд дасах гэж бас нэлээд хэцүүцэн л дээ эхний үед. За тэгээд очиод одоо яг киноны зураг эхлэхэд бол энэ киноны хамгийн одоо хүн хэсгүүдийн зургууд бол шууд ихэлсэн. Яагаад гэвэл одоо намар болчих гал. Тэгээд эхлэнгүүд одоо найр наадмын тэр одоо олон адуу малтай зургаас шууд эхлэгээл ингээл хамгийн ихний одоо болд баяны одоо 500 адуутай өглөөний зураг эхэлсэн. Би буларч нэлээд бас хэцүү байсан. Тэгээд яг сүүлрүүгээ дассан. За тэгээд нөгөө жинхэнэ нөгөө агсагдна гэдэг шиг мориноос буугаал буу хооронд одоо хоёр хөлөөлөг бүдгээрээ нугарахгүй ингээд бүр таг ингээд бүр гатуурчаал энэ хорсоол тэгээд ер нь тэгээд тэр сайхан байгаль дээр сайхан адуу малтай ноцолдож энэ сайхан Монгол уламжлалын тухай кино хийсэн группийн хамт олон бол нэлээд сайн ажилласан. Бас группийнхандаа баяр хүргэх зүйтэй байх гэж бодож байна. За би бол энэ киноны таваачаар явсан. Манай багийнхны гол бас нэг агаар зүйл бол орон орны хүмүүс байсан. Тэгээ ямар ч хүний ажил уран бүтээлд бол хөлдөх гол хүч нь бол хоол бөгөөд энэ дээр бол манай багийнхан болоод манай кино уран бүтээлчд болон зургийн дараа бүх хүчээ дайчилж ажилласан энэ бол. Ер нь бол Монгол морь гэдэг бол гайхамшигтай амтэн л та. Тэгээд бид мэдэн Чингис хааны үед дэлхийн 2 дугаар дайны үед Монгол морь Европын газар нутгтэр давхиж явсан ийм гайхамшигтай адуу. Тэгэхээр энэ киног үзсэн хүмүүс энэ киноны энэ уламжлалаа авч үлдэх гэсэн энэ сэтгэлгээнээс одоо жоохон ч гэсэн сургамж бодох, эргцүүлэх ийм зүйлийг олж аваасаа гэж ингэж бодож байна. Одоо манай энэ Чингисийн хүүхдүүд кино бол одоо жинхэнэ Монгол ахуй, жинхэнэ Монгол ахуйг харуулсан одоо үндэснийхээ соёл иргэншлийг харуулсан ийм айтайхан сайхан кино болж байна гэж би бол одоо бас дотроо дүгнж явдаг юм аа. Миний хувьд бол одоо их баяртай зүйл бол Монголын одоо сүүлийн үеийн 20 жил би байхдаа энэ хийж үзээгүй кинонд өнөөдөр өргөж ажилласан. Гэтэл энэ кино маань бол одоо өнөөдөр дэлхийн хэмжээний тийм уран сайхны кино болжээ гэж би энд сэтгэл бардан сууж байна. За манай Чингисийн хүүхдүүд кино төсөөлт маань бол Монголын уран бүтээлчдээс гадна Америкийн нэгдсэн улсын Холливуудын жүжигчин Бритни Белл жүжигчин. Дээрээс нь 616 мюзик лаб студийн 2 дууны найруулагч Рикардо Стерни, Рикардо Ихия уран бүтээлчд. Тэгээд дээрээс нь Турк улсын Skype Pro компани 3 дрон операторууд үйл ажиллагаанд оролцож энэ уран бүтээлд ажиллалаа. But it's beautiful because it's nature, it's the mountain. It's beautiful. I mean, you have to enjoy it. We're here for only 35 days, and it's one experience in your lifetime. So I really enjoy it, and the process of the whole movie, it's been great. Дөнгөж саяхан бид Америкийн нэгдсэн улсын Лос Анжелес хотод киноныхаа пост продакшн буюу дуу аваа өнгөшүүлтийн бүрэн хэмжээгээр хийгээд Warner Bros. Студид киноныхаа анхны үзлэгийг сая хийгээд ирлээ. I think we think that the
worst thing, the biggest disadvantage was the bumpy roads. The roads here are weak in terms of drone shooting, like follow scenes. So that was the most hard thing for us. Ялангуяа манай энэ залуучууд их юм сурж, их юм нүдэрээ харж, дараагийн юмд их туршлагатай болсон байх гэж би их бодож байгаа. Уран бүтээлч болох гэж байгаа хүний хувьд бол одоо энэ кино бол маш их сургамж боллоо. Энэ киноноос зөндөө ол юм сурлаа. Ер нь жишээ нь миний одоо аз ч гэдэг юм уу, эз ч гэдэг юм уу хийж байгаа кино болгон дээр морь гардаг байсан. Би морьтой давхиж байгаа зургууд маш их авч ирсэн. Ер нь манай Монголын кино уран бүтээлчдэд нэн тэргүүн зайлшгүй шаардлагатай нэг зүйл бол Монгол хүн, морьтон монголчууд морийг эдэлдэг шигэ Монголын киночид морины зургийг сайхан авдаг болох шаардлагатай гэдгийг би боддог байсан. Тэгээд тэрийг хэрэгжүүлэхээр энэ киног эхлүүлсэн. Гэхдээ магадгүй яг санаанд хүртэл болж чадаагүй байж болно. Тэгтэл бид Монголын киночид хэрхэн монгол хүн морь ундаг шигэ морьтой давхиж байгаа хүний зургийг авдаг болох зайлшгүй шаардлагатай байна гэдгийг энэ кинонд улам илүү ухаарлаа. And my son and I and also my daughter Marcy, she came to help me a couple days and we three of us, we were very glad that I be here. And I like it, and I'll see you in a year. I like the simplicity of the story because it's relevant in all cultures. Sure, maybe not with horses, but there's battles between family members and sending off one kid and one kid getting, I don't know, feeling like they got left behind, and it's very appealing to all cultures, which I really liked. But it was really sweet, and it made my heart warm when I read it, especially the end. I love the end. Бүтэн жилийн хугацаанд нөр их ажил болж хийсэн кино маань одоо ингээд дуусч байна. Кино маань сайн болсон гэж найдаж байгаа. Хүүхдүүд маань их авьяастай, бидний итгэлийг алдаагүй кинонд өөрийнхөө үүрэг хариуцлагыг маш сайн биелүүлж бидний киног өнөөдөр яг Чингисийн хүүхдүүд гэж нэрлэх хэмжээнд өчтөлтэй итгэлтэй болголоо. Чингисийн хүүхдүүд киноны сүүлийн зураг өнөөдөр яг үргэлжилж байна. Ингээд өнөөдөр зураг авалт ингээд бүрэн дуусч байгаа. 30 хоногийн турш бид нэр бол нэлээд эрчим төвчтэй сайн ажиллалаа. Тэгээд энд ажилласан энэ нутгийн ард иргэдтэй хамт олондоо, баг хамт олондоо маш их баярлалаа. Яг тэгэхээр энэ бол тийм амаргүй зураг авалтууд бид хийсэн. Тэгээд энд бол манай нутгийн ард түмний оролцоо, манай чадвартай уран бүтээлч баг хамт олонны оролцоо маш их чухал байсан. Тэгээд ямар ч үсэн бид төлөвлөсөн хугацаанд, төлөвлөсөн цагтаа, төлөвлөсөн өдрөө энэ киноныхаа сүүлийн зураг авалтыг хийлээ. Тэгээд манай киноны партнер Дамбида маш их баярлалаа. Дамби. Үнэхээр чи байгаагүй байсан бол энэ кино бол нэлээд хэцүү л дуусах байлаа. Тэгэхээр үнэхээр таны 2 хүүхдэд, 3 хүүхдэд болон таны гэр бүлд одоо продакшныхаа хамт олон зүгээс маш их баярлалаа. Хамтран ажилласад үнэхээр сайхан байлаа. Аранга аймгийн Цэнгэр сумын ард иргэд алчид бидний бүгд дэмжсэн, халуун дотн хүлээж авсан. За байгаа бүхнээ дэлгэж бидний ажилд бол ажлыг дэмжиж оролцож байсан. Ялангуяа Цэнгэр сумын иргэдийн төлөвлөстэй ордон дарга гамбол, засаг дарга, багийн иргэдийн төлөвлөстэй дарга иргэд эдгээр бол өртөөс яг л нэг баг хамт олон шиг л цогцтой байж байгаа энэ зураг авалтыг өнгөрүүлсэн. Одоо ингээл хот руугаа эднэр явна гэхээр
надаа муухай санагдаж байна. Сад хамт байсан мөртлөө. Хизээ яа дуусандаа л гэж бодож байсан. Нэг үтгэд л ингээл ер нь энэ киноныхаа ард гараа дуусаа явчлаа. Монгол уламжлал, Монгол соёлоо харуулсан Чингисийн хүүхдүүд уран цагаан киногоор бүгдээрээ уулзцгаая. Тусцаа үзүүлсэн, дэмжлэг үзүүлж, ивент итгэсэн бүх компаниудаа ард иргэдээ маш их баярлалаа гэдгийг хэлмээр байна. Энэ киногоор бид дэлхийд хинбэ гэдгийг таниулахыг л хүссэн. Тэр тусмаа Чингисийн хүүхдүүдийг манай киноноос л олж агаасаа гэж бодож байна.